жага. Зүгээр зөвхөн бурмагийн шүмж энэ өдөр томилогдож байгаа сайдуудаа хамаатай нийтлэг нэг асуудлыг бас зориуд хэлэх нь зүйтэй гэж бодож байгаа. Ер нь сайн улс төрч байна гэдэг чинь сайдтай удах хамгийн гол шаардлага биш, нэг л шаардлага баг. Сайд гүнд бол сайн улс төрчөөс гадна бас бусад шаардлага тавигдах ёстой. Энэ бол тухайн салбарын хариуцсан салбарын ажлын туршлага, тэр салбарын мэрэгжлийн боловсрал байвал илүү одоо сайн ажиллах ёстой гэж бодож байгаа. За нэгэн мэрэгэн ухаантай хүн улс төрчгөн болоод төрийн зүтгэлтэн хоёрын ялгааг хэлсэн байдгийн байлээ. Улс төрчгөн бол зөвхөн дараачийн сонгуулийг баримжаалж ажилладаг бол төрийн зүтгэлтэн бол холыг харж хойшийн төлөө санаа тавьж ажилладаг аа гэж. Тийм учраас өнөөдөр нь томилогдож байгаа бүх сайдуд маань энэ үлдсэн одоо богино хугацаанд зөвхөн улс төр биш холыг харж ухаалаг ажилласаа гэж тавхан өсгөсөж байгаа шүү. За дээр нь би яг энэ бас хүнс хөдөө аж ахуйн салбарыг бас гадарладаг хүний хувьд бол Бурмаа гишүүнд бас ганц нэг зүйлийг зөвлөж хэлэх нь зүйтэй гэж бодож байгаа. Хүнс хөдөө аж ахуйн салбар бол хүнд салбар, хэцүү салбар. Маш их одоо байгаль цаугүрийн нөхцөлөөс хараат байдалтай. За хүн амын амжиргаа амьдралтай холбоотой салбар. Мөн одоо монголчуудын нүүдлийн соёл иргэншлийг өөртөө тээж явдаг салбар. Мөн одоо олон тооны ажлын байр бий болгодог ийм салбар аа. Тэм учраас эдгээр онцлогийг харгалзаж Бурмаа одоо сайд гэж хэлий. Бурмаа сайд маань хамгийн түрүүнд бол салбарынхаа малчтай тариаланчдын хүнсчдийн инженер техник одоо агроном хөдөө аж ахуйн салбарын мэрэгчлүүдийн үгийг маш сайн сонсорой. Мөн одоо яамныхаа мэрэгжлийн багийн үгийг сайн сонсох хэрэгтэй сайд хүн. Тэгэхгүйгээр тэр одоо тухайн яамны ажил бас сайн явахгүй. Мөн одоо салбарын дээд боловсролын сургалтын байгууллага, шинжилгээ ухааны байгууллагатай нэгт хамтарч ажиллах шаардлагатай байна гэдгийг бас танд хэлий. За дээр нь хүнс хөдөө аж ахуйн салбарт төрөөс одоо үзүүлж байгаа дэмжлэг татаас хөрөнгө оруулалтын үр дүн өр ашгийг бас тоосж ажиллах хэрэгтэй. Ялангуяа одоо тариалан эрхлэлтийг дэмжих сан гэж бас баггүй хөрөнгө зарцуулдаг сан байгаа. Энийний одоо өр ашиг хэр зэрэг байна вэ? Ер нь бол одоо энэ салбарт тушаахан шинжилгээ ухааны нөхцөлтэй хандж ажиллахыг бас тань зөвлөж байгаа. За дээр нь мэдээж одоо хүчин төгөлдөр мөрдөж байгаа бодлогын хөтөлбөрүүдийн хөтөлбөрүүд баримт бичгийг үнэлгээ дүгнэлт өгч мөн одоо шинээр одоо зарим салбар дээр жишээл газар тариалангийн салбар дээр бодлогын одоо баримт бичгийг нэн дээр боловсруулж батлуулах хэрэгтэй гэдэг хэлий. За мөн мэдээж яг үе бол бас бичгээр мөн одоо хуваараа бас танд бол зөвлөж ажиллах болно. Танд амжилт хүсье. Тэр үстэй